Мэдээж энэ жижиг дунд үйлдвэрлэгчийн тоног төхөөрөмжийн шинжилэлд бол дэвшил гарна. Энэ одоо галийн нэмэгц үртгийн албантраас чөлөөлөх нь бол зөвөө гэж ойлгож байна. За хугацааны хувьд бол би хууль нь батлагдсан өдрөөсөө эхэлж хэрэгжээсэй гэдэг тийм сандлыг гаргаж байна. Өнөөдөр бол энэ эдийн засгийн хямралын үед эдийн засгийн одоо 100 хоногийн төлөвлөгөөнд дотроо энийгээ тусгахгүй яасан болоо гэж бас одоо бодож харсан. Олон аж ахуй нэгжүүд бол үүд таалгаа хааж байгаа. Орлогогүй иргэдийн тоо нэмэгдэж байна. Аж ахуй нэгжүүд хаалгаа хаахаар тэр хэмжээгээрээ ажилгүйчүүдийн тоо, ядуучуудын тоо нэмэгдэж байна л гэсэн үг. Тийм учраас өнөөдөр цаг үеэ мэдэрч энэ асуудлыг бол хувийн өвчлийг дэмжихийн тулд хуулийг батлагдсан өдрөөс нь хэрэгжүүлээсэй. Хоёрдугаар долларын ханш өсөж байгаа энэ цаг үед 2-3 сараар ч гэсэн энэ хууль хоошоо ухрана гэдэг нь бол хилээр орж ирж байгаа тэр бизнес эрхэлж байгаа аж ахуй нэгжүүдтэй болоод дарамттай. Нэгэнт хууль нь татвар авах зорилготой байгаа учраас энэ хугацаанд бизнес эрхлэх гэж байгаа хүмүүс бол ер нь Монголын бизнес эрхлэгчдийн хамгийн алтан цаг үе нь бол хавар, зун, намрын удирдал байдаг ш. Үйл бол үнэхээр одоо ийм бизнес эрхэлж байгаа аж ахуй нэгжүүд бол тодорхой ажил үйлчлэгээ явуулахад бол хүндрэлтэй байд. Тэгэхээр цаг хугацааны удирдлын хувьд бол энэ одоо онцлогийг харгалзаад хугацаагийн батлагдсан өдрөөс нь хэрэгжүүлээсэй гэсэн нэг юм үсэлт байна. Хоёрдугаар би баасан хөгшиний яриад байгаа дээр бас нэмж одоо нэг санал хэлье гэж бодсон юм аа. Эдийн засгийн хямралын яг энэ цаг үед бол энэ нэг 66,500 аж ахуй нэгжийн 90% нь 20 хүртэлх одоо аж ахуй нэгжтэй хүн ажилладаг ийм одоо үйл ажиллагаа явуулж байгаа бизнес эрхлэгчд байгаа бол татварын тодорхой хөнгөлтүүдийг үзүүлээсэй. Жишээлбэл энэ 6 сарын хугацаанд эсвэл нэг жилийн хугацаанд татвараас бүрэн өсөн чөлөөлөх ийм одоо санд санаачлалыг гаргаж болдгоо мөн ажлын байраа тэр нэг 20 хүртэлх аж ахуй нэгж одоо хүн ажилладаг 90 хүртэлх одоо аж ахуй нэгж байж тэр 66,500-ийн чинь энэ аж ахуй нэгжүүдийг татвараас нэг бүрэн өсөн 6 сараас нэг жилийн хугацаатай чөлөөлөөд эдийн засгийн хүндрэлийг даван туулах энэ нөхцөл боломжийг тэр аж ахуй нэгжүүдэд олгочих юм бол магдгүй энэ бол өнөөдөр засгийн газрын хийж байгаа хамгийн сайн ажил болж магдгүй. Ажлын байраа хадгалж үлдээд тэр одоо хүмүүсийг ажилтаа орлоготой тэр өрхийн орлогын цааш нь аваад явах ийм нөхцөл боломжууд бүрдэх байхаа. Тийм учраас татвараас энэ нэг 20 хүнтэй аж ахуй нэгжүүдийн тэр 90% хувь нь байна гэдэг чөлөөлөх юм боломжийг үзүүлчихвэл эдийн засгийн хувьд тийм одоо хүндрэл бэрхшээл үүсэх магадлал бас буурч магдгүй. Магдгүй олон хүмүүс ажилтаа орлоготой амьдралаа өөрсдөө аваад явах тийм боломж бүрдэх байхаа. Ийм тооцоол судалгааг манай сангийн ам энэ татварын ерөнхий газруудаас хийж асуудлыг судалж магадгүй хамтарч энэ асуудлаар улс төрийн намоо зөвшөөрөл хийж магадгүй хамтарч их хурлын гишүүд хуулийн төсөл санаачлах өргөн барих ажлыг хийх одоо алхмуудыг хийх боломжтой байна гэж үзэж байна.